Марлаа гарнаа. Энэ TikTok ямар гараад ирлээ. It's low way, it's no way, it's no moment, no way. Э, түш. Яа, өөрөө жоохон мөртөж. Нээрээ найзаас сурсан юм билүү? Толгой ингээд би хатгасаад гараад тэгээ. Марлаа миний толгой жоохон ингээд өвдөд байгаа. Тэгээ ясын мэд гараад хооч марлаа. За. За. Залчлаа. Энэ. Окей. А нина. Би яа марлаа юу ёо би суургасан чинь марлаа шууд аймар ясын мэд орчлоо. Яа толгой тэгж явж үзүүлсэн. Таны төрсөн охин өөр хүн. Аа машин дээрлээ. Явж. Марлаа гаргал. Марлаа надыг хэвэн чиг оруулдаг ч марлаа. Би өөрөө очиж мэдөө. Нэг яц машин дайруулдаг гэсэн чи машин дайруулсан мó? Ямар аймар юм бэ? Би чамайг хэмжлээ. Болчлоо. Баярлалаа марлаа. Чи андаж чиг адилхан ингэ бодсон. Яахав вэ эдгээрээс сүлжүүлсэн урт үс бол надад ийм хөөс байдаг гэсэн. Ийм хөөс байдаг гэсэн. Одоо би нэг ургуулдаг үс тэгэхэд тэрийг ийм болцсон тэгш ээзэрээ шилжээд намайг адилхан болчлоо. Нина. Өө түш. За одоо марлаа минь би одоо Нинага тайзан гарвал орлогоор хэлэх ёстой би итгэлтэй байна. За. Манай анги хүүхдээс Нина гарнаа. Нина гарлаа. Сая би бүжгээ яаж эхэлдэг вэ? Мартчихлаа. Дотор ямар бичлэг явдаг лээ. Ичиж болох ёстой. It's love light. Марлаа минь Нина түш юу лээ. Түш. Яна марлаа минь марлаа минь хоёр хоёрын нэг хоёр хоёр сүү одоо баха үзэл. Тооны машинаар үзвэл тэр Энэ дээр дүр гэсэн байна. Багшид явна зэлнэ. За марлаа минь чи одоо яаж болцсон бэ? Чамайг үзнэ. Бро. Бро. Энэ хоёр хоёрын нэмэхээр дөрөв, дөрөв дээр дахиад хоёрын нэмэхээр би чамд зааж өгье дээ. Хоёр дээр хоёрын нэмэхээр дөрөв. Тэгэд хоёр дээр дахиад хоёрын нэмэхээр зургаа. Зургаа байгаа болохоор чи буруу байна. Чи 0 авсан. F авсан заяа. Ау! Марлаа. Яа. Би бодож чадчих. Үнэхээр их хайсан. Марлаа минь яагаад бодож чадахгүй толгой минь яагаад эргээд байгаа юм бэ? За багш одоо хоёр дээр үржигдэг нь Та руу дагаж очиод чамайг дөрөв гэж. Тэгэхээр. чинь 204-ийг үржихээр 8, 8 дээр 2-ыг үржихээр энэ чинь 8 дээр 2-ыг үржихээр 16. Багшид 100 аваасай. На на на. За Марла минь нээж чадсан байна. 16 bro. Энэ ингээд үржих хуваах хоёр нь адилхан. Энэ зүгээр л дахиж хоёрыг үржүүлдэггүй. Зүгээр л хоёр дээр дөрвийг үржижээл 8 гэл гаргаал байхад чи яагаад буруу бодод байгаа юм? 0 0 ана 0 анавс 0 анавс F хайш бодож чадахгүй чи 9 дугаар ангийн хүүхэд байгаад ямар тэнэг юм? Ямар балай би ч Чинь цаашаа. Багшид дахиад ийм дахиад 100 авалж би бүгдээр нь тань 100 авсан бол 300 авах шүү дээ. Одоо юу гэж 2 дээр бол энэ 8 гэж. Тэгэхээр энэ чинь угаасаа дөрвөө. Зөрөг зөв зөө. Эй.